Өнгөрсөн 7 хоногт бүгд найрамдах Монгол Ард Улсын засгийн газарт эрх болох тухай хуулийг Улсын их хурлаар хүчингүй болгуулсан байгаа. Тэр нь юу гэж байгаа вэ гэхээр ерөнхийдөө бол төрийн өмчит компаниуд Эрдэнэс Монгол, Эрдэнэ үйлдвэр гэх мэт төрийн өмчит компаниудаас гадна орон нутгийн өмчит одоо жижиг таван толгой гэж нэрлэсэн. Гэх мэт тэр компаниуд дээр ер нь БЭТ цаашдаа томилох ёсгүй юм аа гэдэг ийм шийдвэр гарсан. За, ер нь бол тэр одоо үндсэн хуулийн одоо өмнө байсан 1991 оны хуулийг хүчингүй болгох нь бол үндсэн хуультайгаа нийцүүлсэн ийм том алхам байсан гэж харж байгаа. За, тэгтэл бас нэг зүйл маань бол ашигт малтмалын тухай хууль дээр 2024 оны нэмэлт өөрчлөлтөөр энэ БЭТ томилох асуудлыг бас шигтгэж өгсөн байдаг. За, энэ нь болохоор ямар агуулгаар байдаг вэ гэхээр 9-р зүйл дээр засгийн газрын бүрэн эрх дээр 9-1-16 дээр энэ хуулийн 5-7 заасан шаардлагыг биелүүлээгүй тохиолдолд хуулийн этгээдийн удирдах, хуулийн хэрэгжилтийг хангуулахаар бүрэн эрхт төлөөлөгч томилно гээд заасан байгаа юм л даа. Тэгээ 5-7 нь болохоор нөгөө маргаан болоод идэг стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмалын ордын тусгай зөвшөөрөл эзэмшигч хуулийн этгээдийн нийт гаргасан хувьцааны 34%-аас дээш хувь аливаа этгээд дангаар болон нэгдмэл ашиг сонирхолтой этгээдтэй хамтран эзэмшихийг хориглоно гэдэг. Энийг биелүүлэхийн тулд бол БЭТ томилно. Хэрвээ эсэргүүцэж байгаа ямар нэгэн хөрөнгө оруулагч байх юм бол БЭТ томилно гэсэн агуулга байгаад байгаа. Тэгээд яг би гайхаж байгаа юм нь болохоор ер нь энэ ашигт малтмалын тухай хуулиндаа одоо 34 хувиас дээшийг одоо эзэмшиж болохгүй. Тийм дээр эсрэг байгаа тохиолдолд БЭТ томилно гэсэн улс ер нь бол байдаг юм болов уу? Хэрвээ бид нар одоо энэ БЭТ-ийн заалтыг байлгаж байгаа юм бол шинээр одоо орох. Би одоо өмнөх маргаануудыг дурдмааргүй байна. Зүгээр шинээр стратегийн орд газар нээн илрүүлээд ашиглалтанд оруулахад хөрөнгө оруулагч тал ер нь энэ заалтыг зөвшөөрж орж ирэх магадлал ер нь хэр их байдаг юм бэ? Бид нар ер нь нөгөө стратегийн ач холбогдолтой ашигт малтмалын тухай яриад байгаа. Өнөөдөр байж байгаа 10 хэдэн заалт нэг ордуудыг ингээд гаргаад ирсэн байгаа. Тэр нь бол айгу маргаан дагуулсан асуудал байгаад байгаа шүү дээ. Гэхдээ ганцхан энүүгээр дуусчихгүй. Ахиад ч Монгол улс зөндөө олон нөөц бололцоонууд бий. Тэгэхээр нөгөө шинэ ордуудыг ашиглалтанд оруулах, хөрөнгө оруулагч нараа татахад энэ 9-ийн 1-ийн 16 гээд байгаа энэ бүрэн эрх төлөөлөгч томилох гэдэг заалт өөрөө байх нь хэр зүйтэй байд юм бэ? Энэ дээр бас одоо хөндөж байгаа заалтууд дотор энэ заалт орсон байгаа юу гэдгийг бас асуумаар байна. За, стратегийн орд газар гэдэг ойлголт Монгол улсаас өөр газар байдаггүй. Гэхдээ би Монгол Улсын засгийн газрын гишүүний хувьд, бас улсын хурлын гишүүний хувьд хэлэхэд Монгол улсын үндсэн хуулинд одоо тусгагдсан байгаа энэ ойлголтыг үгүйсгэх одоо боломж байхгүй. Тэгэхээр хоёрдугаар асуудал бол түрүүн Золоо гишүүн асуугаад байсан, та бас асуугаад байна, нөгөө нэг энэ 5-7 34-өөс дээш хувийг эзэмшиж болохгүй гэдэг байгаа. Энийг бол бид нар хүчингүй болгоод ороод ирсэн байгаа шүү дээ. Тэ нэг этгээд гэдгийг байхгүй болгоод ороод ирсэн байгаа. 5-7 5-8 хоёрыг. За, энэ БЭТ-тэй холбоотой асуудал бол таны батлуулсан хуулийн дагуу шийдэгдээд явах байх гэж харж байгаа..